энэ улсын их ордоос баталсан янз бүрийн хөтөлбөрүүдийн хэрэгжилтийн байдлыг нэг хангалтгүй явж ирж байгаа л да. Тэр өнгөрсөн хугацаанд одоо гарсан хэд хэдэн хөтөлбөрүүдийн ихэнх хөтөлбөрүүдийн хувьд бол энэ төсвийн хөрөнгө оруулалтаар төсөөр баталгаажуулж чаддаг учраас энэ хөтөлбөрүүдийн хэрэгжил их муу байдаг. Жишээлбэл одоо бүсчсэн хөгжлийн үйлчлэгээр хэмтэлгээл ингээл одоо яриад батлаад явж идэг. Яг бодит амьдрал дээр төсөөр энийг ерөөсөө дэмжиж байгаа юм алга биш. Сая та ярьлаа энэ баяр цагсаад ярьлаа 560 сая төгрөг бүх аймагуудад хойрлж ингэж байгаа. Бүсийн төвүүдийг яагаад ялгаж үзэхгүй байна? Аймгийн төвгээл харилцаа адилгүй байгаа шүү. Тэгэхээр энийг бүсийн төвөөр нь ялгаад энэ хөрөнгө оруулалтын одоо бас ялгааг нь гаргаж өгөх хэрэгтэй байна. За мөнөөс гадна энэ Монгол бол хөтөлбөрийг өнгөрсөн жил бид нэр нэлээд удаан урт хугацаанд хилцэж яагаад баталсан. За энэ Монгол бол хөтөлбөрийг бол улсын төсвийн орлогын 3% тэнцэх хэмжээгээр Монгол бол хөтөлбөрийг одоо энэ төсвүүдээр хөрөнгө суулгаж энэ хөтөлбөрийг хэрэгжүүлнэ гэж заасан. Гэтэл одоо энэ дээр орж ирж байгаа төсвөр бол 24 тэрбум төгрөг энэ 3% хаана хүрэхгүй шүү дээ. Тийм учраас энэ анханасаа ингээд хуулиа зөрчиод энэ хөтөлбөрийг хэрэгжүүлэх ажил дээр одоо ингээд хайн хандаад байх юм бол хариуцлагагүй явдал гэдгийг одоо энэ сангийн яам ерөөсөй ойлгохгүй. Жил урд он өмнөх олон хөтөлбөрүүдийг одоо ингээд хэрэгжихгүй болгож ирсэн шүү дээ. Энийг бас давтах гээд байгаа энэ юмыг одоо яаж засах вэ? Тийм засах болцоо бий юу нэгдүгээр. Хоёрдугаар энэ алтны бодлого бол одоо буруу байна гэж энэ олон одоо ярьсан да 3 дахь төсвийн одоо хэлцүүлэг дээр бид нар ярьж байгаа. Энэ алтаар Монгол банкнд тушаагдахгүй байгаа алтны болоод зөвхөн урамшууллаасаа болоод алтаа Монгол банкнд тушаахгүй байна гэдэг ийм бодлогоор л одоо явж ирсэн шүү дээ. Тэгэхээр үнэ хэрэгтэй бол энэ урамшууллаасаа болохоогүй байна гэдэг нь бол энэ алт тушаагдахгүй байгаагаар бол энэ буруу байна гэдэг нь нотлогдоод байна шүү дээ. Бид нар 501 тонн нэг үнц алтыг $500 бодоод тэрнээс дээш гарсанд нь одоо 68 татвар ногдуулдаг байснаа босхын 850 болохос одоо 1200-300 болчиход байж хахад алт тушаалт унаад идэг. Энэний шалтгаан нь бол энэ алтны бодлогыг эдийн засгийн механизмаар урамшуулгаасаа илүү хяналтын механизмтай хослуулахгүй байгаатай шууд холбоотой байна шүү. Өнөөдөр энэ алтны асар олон уурхай байгаад идэг. Олборлолт нь хэвээр явагдаад идэг. Тушаалт нь болоод жилээс жил өрсөн огцом унаад шүү. Тэгээ энэ дэр ерөөс ямарч мэрэгжлийн хяналт тавигдахгүй шүү. Тэгээ энэ дэр анхаарал тавихгүй байж энэ алтны одоо уурхайнуудад янз бүрийн одоо хөнгөлөлт үзүүлэх талын юмнуудыг маш их яриад байгаа. Тийм учраас энэ дээр одоо ямар арга хэмжээ авах вэ? 90 оны одоо энэ явуулж байгаа бодлогоор алтны тушаалт нэмэгдэж чадахгүй юу? Энэ дээр нэг хариулт авмаар байна. За дараагийн нэг асуулт бол энэ замын компаниуд дээр одоо нэг үе одоо төсвийн хөрөнгө оруулалт нэмэгдэж маш их хөрөнгө оруулалтын мөнгө тавьж байгаа. Гэтэл ажил хийгдэхгүй шүү. Одоо энэ орж ирж байгаа төсвүүдээр 5 тэрбум төгрөг энэ үнийн зөрүүдээр орж иж шээ. Замын компаниуд дээр. Тэгээ ажил хийхгүй үнийн зөрүү мөнгө аваад идэг. Тэгээ одоо энийг баталчаад дахиад эргэжлийн зам найдвартай хийгдэхгүй энэ дээр одоо бас хариулт авмаар байна. Ийм ураа асуулт. За баяр цагсаад. За шинэ хоёр гишүүний асуултанд хариулъя. Тодорхой хэмжээний хөтөлбөрүүдийг манд бол маш их хөтөлбөрийг батлагдсан. Тэгээ хөтөлбөрүүдийн зорилт нь тухайн үедээ бол батлагдаад тодорхой хэмжээний хуулиуд батлагдахад бол маш их хэмжээний төсвийн зохицуултыг хуулиндаа суулгачдаг. Одоо үүдгийн батлан хамгаалах, боловсрол, шинжлэх ухаан, одоо Монгол мал хөтөлбөр гэдэг эдгээр бүгдээрээ ингээд төсвийн орлогын тэдэн хувь, эсвэл дотоодын нийтийн төгрөгийн тэдэн хувь гэдэг. Тэгэхээр яг энэ маань бол бодит амьдрал дээр ингээд хэрэгжихгүй юм. Тэгээ энэ бол нэг сангийн яамны одоо сайд юм уу, сангийн яамны хүмүүс үзэл бодлоо шилтгаалаад байгаа зүйл биш. Ерөөсөө манай бага багтаамж бол өөр юм байна. Тэгэхээр ийм маягаар зохицуулсан байгаа хуулиудыг бид нар эргэжил энэ төсвийн нэгдсэн хууль гарсны дараагаар бүгдийг татаж тэр хуулиудаас нь авъя гэж байгаа. Тэгээд зөвхөн төсвийн хуулиар л зохицуулдаг бол. Тэгэхгүй бол салбарын хууль ингээд хийгээд хилцэж хагаад бид нар тэр салбарын хууль дээр нь анхаарад явдаг. Яг тухайн үедээ төсвтэй холбоотой заалт орж явахт нь бол яг тэр үедээ болно гэдэг ингээд орчдөг. А гэтэл нэгдсэн төсвд нэгдгээ зангидахлаар тэр бол ерөөсөө орж исэн савнаас хэтэрчээд байна. Одоо орлогын 3% гэхээр чи 90 тэрбум төгрөг болчиход байгаа байхгүй. Дотоодын нэгдлүүд түүний 3% гэх юм бол 210 тэрбум. Тэгээд
хэмжээгүй өсөх юм болчиход байгаа. Тодорхой салбар дээр тэгэхээр бодлогын чиглэл приоритетээ гаргахад бол маш их хүндрэл үүсгэж байгаа учраас эрхчээд бид нар тэр төсвийн хуулийг батсны дараагаар бол бүх энэ тэнд байгаа тэр төсвийн зохицуулт бүгдийг татаж авчирч энэ хууль руу хийнэ. Энтэй холбогдуулаад бас энэ тэнд байгаа татвартай хөнгөлж чөлөөлт өгж байгаа буюу татварын хувь хэмжээ зохицуулж байгаа хуулиудыг бүгдийг нь бас татаж аваад зөвхөн татварын ерөнхий хуулиар зохицуулна гэсэн ийм хоёр том зохицуултыг хийнэ. Тэгэх юм бол ерөөсөн нэгэн цонхоор бүгдийг харах болцоо гарч байгаа. Одоо төсвийн хууль ингээ хэлцэж байхад төсвийн хуулийн зохицуултыг өөр хуулиуд хийсэн байвал тэднийг бүгдийг татж авч хараад зохицуултыг хийх механизм бол үнэхээр сул байна. Тэгэхээр энэ дээр бол шүмжлэлтэй хамтран саний салтаа саналдаг байгаа. Алтны тал дээр бол хоёр төрлийн бодлого одоо оруулж ирж байгаа. Нэгдүгээрт нь бол бид нар нөгөө хуучин Монгол банкнд тушаадаг байсныг аржааны банкнд тушаадаг эрхийг нээчихсэн. Гэтэл байдал бол ахиад хэвээр байгаа. Тэгэхээр эх жилийн хувьд бол энэ гурван төрлийн үйл ажиллагаа бол бид нар сайжрах байх гэж бодож байгаа. Нэгдүгээрт 68% татвар бол ордос байхгүй болж байгаа. Босгон байхгүй болж байгаа гэсэн. Хоёрдугаарт нь бүгдээрээ Монгол банкнд тушаана гэж хуульчил. Энэ хууль бол төсвийн хууль дагаж орж ирж байгаа. Гуравдугаарт нь бид нар дөрвөн одоо хяналт шалгалт хүчний байгууллагын алтны одоо нөгөө хил давуулж худалдаж байгаа энэ бүлгүүдийг илрүүлсэн алтны хэмжээнийх нь 15%-аар нь урамшуул болгох гэж байна. Тэгэхээр энэ байдал бол эрс сайжрах болов гэсэн ийм одоо гурван одоо эдийн засгийн болон захиргааны арга хэмжээ авна гэсэн ийм зорилтыг дэвшүүлж тавьж байгаа гэдэг хэлмээр. За замын хувьд бол түрүүн бас нэлээд яригдсан. Одоо бодтой байгаа юм дээр нь бол Бат Эрдэнэ дарга бол бас тодруулаад хэлчих баг. За дөрөв нэрмчгийн дараа. Тэрнээс бас хэлж байна. Нэлээд хэдэн удаа би бас тайлбарлалыг оролцсон. Тэгээд үндсэндээ бол яг хаа мэдээж тухайн үед нь бол мөнгөний баг тавьсан. За бидний одоо тендер шалгаруулалтаас магадгүй зүгээр тийм буруу шалгаруулалт болсон ч гэдэг юм уу, эсвэл бид муу шахсан ч гэдэг юм уу, ийм байдлаар бол тодорхой хэмжээнд ажил хийхгүй компаниуд бас байгаа. Энэ дээр бол тэр өөр бидний сайн гэж хэлэхгүй. Гэхдээ өнөөдөр одоо жишээ нь зүгээр жишээ аваад хэлэхэд өчигдөр та хэвчээд мэдж байгаа да нөгөө насны зам компани их жаргал. Энэ замаа дуусгаад би замаа дуусгасан булган үнтийн замыг дуусгасан гэж над дээр орж ирсэн. Хавар та надад хэлэхдээ Бат Эрдэнэ намайг хэлж байгаа. Бат Эрдэнэ дарга хавар та надад орж ирсэн хэлэхдээ үнийн өсөлтийг өгнө гэж хэлж байгаа та бүх замыг бариулсан. Би бол үнийн өсөлт өгөхгүй гэсэн бол зам барихгүй байсан. Өнөөдөр та үнийн өсөлтийг өгнө гэж байгаа зам бариулчаад одоо мөнгө чи хаана байна? Би өнөөдөр энэ үнийн өсөлтөнд 6 тэрбум төгрөг гэсэн та нар 4 тэрбум гэсэн 6 сая доллар гэсэн 4 сая доллар гэсэн. Тэгэхээр энэ 4 сая долларыг ядаж надад гаргаж өгөөч. 6 тэрбум төгрөгийг гаргаж өгөөч. Би 6 тэрбум төгрөгийн алдагдaltaй болчлоо гэдээ орж ирээд бас ийм хэцүү байдалтай байна л да. Их тэнгэрийн гүүр байж байна. Энэ компани бас үндсэндээ бол орж ирээд хэлж байгаа. Энээс нь болоод үндсэндээ Бат Эрдэнэ дарга бид нар энэ компани бол дампуурж байна гэдэг. Тэгэхээр ийм хүнд нөхцөл бас байна. Ер нь бол алдаатаа одоо гүйж очиод ажлын цоцорч гарч тийм компаниуд бас байна. Гэхдээ одоо тэр аль аль талынхаа юмнуудыг бид нар бодолцоол засгийн газрын мөрийн хөтлөө бүх юмнуудыг бодоод ингээд шахаад яваад. Би өнөөдөө бол үнийн өсөлтийг бол тодорхой хэмжээгээр та нарын юмнуудыг бид нар сангийн хамтаа үзэж хараад тодруулаад тэгээ энийг улсын хурал засгийн газартаа өргөж бариад ингээд явна гэж хэлээд явуулсан компаниуд маань өнөөдөр ийм том одоо алдагдалд орчоод байна л бас тэдний талаас харахад бол хүндрэлтэй юм зарим. За шинэ юу шүү. Тодруулж. Энэ 5 тэрбум төгрөг энэ дэр үнийн зөрүүн дээр энэ төсвөөр орж ирсэн байж тээ. Энэ 5 тэрбум төгрөгөөр тэгэд болох юм уу болохгүй мó гэдгээ хэлмээр ш. Та сая зөвхөн насны зам дээр л 6 сая доллар яриад штэ. Тэгэл яг эрхчлэлийн төсвийн одоо хөөцгөл ярих үед л дахиад үнийн зөрөө яриад зам оршоо 1 м ахаагүй тэгэл үнийн зөрөө яриад ажлаа хийгээгүй төсвийн зөрөөнөөс зөвхөн мөнгө авдаг л ийм л компаниудыг дэмжсэн ийм одоо ажил хийгээд л ш бид нар 2007 оноос хойш 2010 он одоо дуустал энэ өндөр хаан цаавсан гэж чиглэлийн зам 1 м уршаа ахаагүй ш. Гэтэл төсвөөр маш их мөнгө тавигдаад зарцуулагдаад яваад байгаа хэрнээ тэгэл дандаа үнийн зөрөө мөнгө яриад ажлаа хийхгүй байгаа даа ш. Тэгээ одоо энэ 5 тэрбум одоо болж байгаа юм уу? Яг л энэ дээр хариулт авмаар ш. 5 тэрбум төгрөг хаана чөрөхгүй 33 тэрбум төгрөг байж байгаа. Тэгжээж энэ ажлууд явна гэсэн юм түүнэлт. Зам явахгүй юм биш. За ойлгомжтой боллоо.
За баяр зөгцөөд. 33 тэрбумаас 5 тэрбумтай бид нар энэ хүнд байна гэж. Энэ ийм байдлаар бид нар асуудалд хандсан юм аа. Намар хаврын чуулган дээр бод гишүүнээр ахлуулсан ажлын хэсэг ажилласан байхгүй. Тэгэхэд бол 8 тэрбум төгрөгийн үнийн зөрүүний асуудал яригдсан. За 13. Тэгээд энэ асуудал ер нь хөндөгдөх юм байна гингууд янз бүрийн компаниуд санал тавьсаар байгаа. Тэр үедээ л 10 оныхоо хийгээгүй ажил дээр хүртэл үнийн зөрүү авна гэд оруулаад ирээ тавьсан баг. Тийм учраас мэдээж тодорхой компаниуд үнийн зөрүүний асуудал байгаа бах. Тэгээ бид нар бол зам тээврийн яамд ийм асуудал тавьсан баг. Үнийн зөрөөгийн шийтгэхэд энэ компаниуд ажлаа хийж дуусгах юм уу гүм. Айгүй л үнийн зөрөөгөө авчаад хүртэл ажлаа хийж дуусгахгүй ч магадгүй байхгүй. Тийм учраас бид нар бидний байр суурь гэсэн наад чинь moral hazard үүсэж байна. Яг энийг дагаад шууд иргэний нисэх 15 тэрбум төгрөгийн асуудал тавьсан. Ку웨йтийн тусламжаар хийж байгаа компани бас дахиад асуудал тавьсан. Японы зээлээр хийжсэн компани 20 сая асуудал тавьсан.